Энэ жилийн цагаан сараа хэрхэн гаргаж байгаагаа энэхүү влогоор хуваалцанаа. Тэгээ энэ влогийг хөдөөний влог гэж нэрлэж чадахгүй байх аа. Яг би ойрхон ингээд хөдөө явна л даа. Бүр ингээд Дорнод руу, Матат руу Улаанбаатараас бараг 800 км рүү бол явж чадахгүй. Тэгээ манай гэрийнхэн бүгд энд гаргаж байгаа болохоор би энэ жил явахгүй. Шөвгийн дөрвөн бүхийг таая за юу. Тэгвэл штэ хоёлаа 300 мянга дээр бууцаа тавья за юу. Яг би муугаараа эхлээд хэлжээ. За. Хүн баяр авар. Аа. Алтан жааж. Аа. Аа, нөгөөх нь нөгөө Батүл зүй. Батүл зүй тий. За. За. Аав нөгөө бүхийн 3 билет авсан байсан байхгүй юу. Тэгээ энэ чи оргоо хоёр үзэхээ явлаа гэж. Тэгсэн чинь намайг сая миний охин ч гэсэн яваа үзчихээд ирээ. Аав нь өдрийн цагаар юм чинь гайгүй гээд. Тэгээ би одоо гөргөж. За, дэлхийн тоглолтын 17 дугаар жармын элдэв эрдэм модон могой жилийн сар шинэ тэмцээн өсгөж хэн Тэр ийм юмтай болчлаа. За, улсын зан сүхбат улсын орчин төвшин төгстэй улсын тагцаас холбоо улсын орчин сумын хувьтай. За, дугаар жармын элдэв эрдэмтэн модон могой жилийн сар шинэ тэмцээн өсгөн төслийн бүхийн барилдааны өргөн даваа эхэллээ. Энэ сүүлбэр сумын хаятан аврагчийн төмөр спортын хороо Степ Голд бүрэн дуулах цагаан сарган пануудын бүх улсын зам анарн хаятан хан аварга бүхийн тэвчээ элчин спортын хороо эдийн цэргийн тэг 208 дугаар эд компани бүх айн хоёр дахь удаагаа түрүүллээ. За, нэг ёсондоо 2 жил дараалан түрүү болж байна. Хоёр түрүү, хоёр үзүүртэй за Монгол Яа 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 юм бэ? Элчин спорт хороо GM International компани бүх Монгол улсын таны Одоо бууз чинээ шүл хийгээд тэгээ аав руу очино. Өнөө би бас аавыг сахина. Тэгээ би бууз хийгээд шүл хийгээгүй л дээ. Хийж хийж байгаа. Би сая усанд орж гараад ирлээ. Өнөөдөр эмнэлэгт хонох болохоор я маргааш шинийн нэгэн манай гэрийнхэн энэ гэрт чамшиг амгалан алгаа гинэ. Тийм. Тэгээд гал тогоонд ингээд ингээд бужигнаж байхад би ингээд дахиад нэм хатцсан ингээд харьцан шүү. Манай гэрийнхэн бүгд завгүй. Энэ миний түрүү жил аав чойжуулж байсан тайлан байна. Оо яана ямар хөөрхөн. Уг нь эможинд өгсөн. Тэгсэн чинь гил угаад өгсөн. Тэгээд эможи нь уурлаж байгаа. Миний цэцэг гэж. Баяртай. Болохоор эмээтэй. Дээдхийн хөгжиж байна. Түмэн олондоо сар шинийн мэнд хүргэе. За, болч. Сая очроо намайг ирж авлаа. Энэ хэсгийг оруулахгүй хүмүүс шоолоод идэм бэл. Та хэд гоё шинэлсэн үү? Тулгалтаа хийцэн үү? Дээл мэлээ өмсөлтөө. За мөнгө өгч юм. Мөнгө өгдөг гинэ. За, амар байна уу? Сар шинэдээ Сайхан баяр болно. За, дээшээ сүү идээр. Come on. Come on. Дээшээ сүү. Энэ айл надад бэлгээ өгөхгүй юм байх даа. Би ингээл зочиж авах гол бэлдээл. Юу вэ? Йоо, ингэ байж. Би ямар яаж байна? Мөнгө. Арай хардаа. Аймар хөөрхөн цамц юм. Дулаан үе цагаан сар болох гоё юм байдгийг. Сар шиндээ сайхан шидэлж гин үү? Сайхан шидэлж гин үү? Сайхан. Ямар хөөрхөн залуу вэ нэг өсөлж. Би баг энэс сонссон. Нодон бас Энэ нэг л хэлний юу ийм сургууль юу. Англи багштай сургуульд явж, цэцэрлэгт явж. За гоо дахиад санийхаа царай гаргаарай. Хоёр хүүхэд гарч байгаа. Өчигдөр энд охиноогоо очих гол үүл уурлаа. Очроо энийг хийсэн гэж боддоо мундаг байгааз. Урамжилт. Толгой дээр байгааг ч гэсэн очроо хийсэн гэж боддоо юм. Дүлэм талын цэцгэр хөөрхөн хүүхэн болж би. Маш яраарай. Ингэж. Өвөө амар байна уу гэж золгоо шүү за юу. За явъя. Ээ амар байна уу? За баярлалаа. Энийг нэг за уг нь урт насалж удаан жаргаж улс эх оронд ихийг бүтээсэн мундаг хүн болоорой өвөөгийн охин. За гэ. Аа энэ харалтаа. Тэр авдаа яа тэр ийм байна. За. Зочин. Амар байна уу? Урт насалж удаан жаргаж яваарай манай. Сайхан сайхан зогсож өвлийн өнтэй давж одоо сайхан амарч байна уу? Аа сайхан амарч. Сайхан. Аа. Сайхан амарч гин үү? Могой жилдээ бүгдээрээ элгээрээ энх амгалан төрлөөрөө төвшин амгалан эрүүл саруул байж ажил бүтээлээр дүүрэн байгаарай хүүхдүүд минь. За эрүүл. Оргоо зээр дүрэн хурдан байж энэ жил төрийн наадам түрүү авах болтугай. За морин эрүүл. Бид шинэ гурван. Багтах уу? Үржид ийм болоод болох гэж. Өнөөдөр 6 илэрхсэн. Тэгээ одоо гэр лүү барьж байна. Гэл онгоо өвөө эмээ хоёртойгоо үлдэнэ гэж үлдсэн. Тэгээ оргоо очроо бид гурав харж байна. Одоо би та нарт аймар сонин юм ярьж өгье за юу. Миний өмссөн дрессээ харж байна уу? Дрессийг очроогийн дүүд нь нэг айл өгсөн байхгүй юу? Би яг ийм материалтай за юу. Тэгээ нэг иймэрхүү дресс хайж исэн юм. Тэгээ шууд сарангуу дээр очиод ханиад нь энэ дресс таалагдаад байна гэж хэлээд тэгээ авчихсан. Тэгээ яг хуу ингээд надад жоохон барьж л байна л да. Аймар жадай чинь тий би. Тэгээ яах вэ? Гэсэн үү? Чи намайг бүдүүн гэдэг юм уу? This is цагаан сар. За өнөөдөр дууслаа. Ингээ унтцгаая. За ингээд өнөөдөр дуусч энэ альбомтой үлдлээ. Урт өдөр байлаа. Гэхдээ гоё байлаа. Энэ 4 болохоор ингээд гэрээс ингээ улааштай гарчсан юм шиг. Нэг хэсэг машинд явах болохоор ингээд тухтай байвал гэж бодоод дээлээ өмсөхгүй. Тэгээд бас гутлаа бас өмсөхгүй улааштай гараад ирлээ. Би харангуут нүрээ буцъя. Гэрээс өдөр ямар амар тавьсан юм бэ? Миний ивээл жил морь жил юм биш. Надад яг үнэндээ ярих юм олдохгүй нөө. Бас миний нойр жоох үрж байна. Тэгээд Төв аймгийн Баянцагаан суманд очиод уулзацгаая, guys. Би аймар блогер болсон юм шиг ярьчлаа. Чи намайг хараач. Одоо хөдөөгийн сайхан талыг зорих чинь. Би нөгөө өглөө харанхуйд нүүрээ будсан чинь гэрэл сүдрээс аймар тэмж. Одоо нэг хар харилцаа хорох шиг. Могой жилдээ алцгаая. Би могойноос айдаг л даа. Гэхдээ алцгаая. Та нар намайг булчинтай гэдгийг мэднэ үстэй. Аа тэгээ авч. Тэгс тэгс. Хийч өгөөч. Тэгээ энэ алдан хуцны юу юм. За яах юм.